Өөрийнхөө талаарх бүхий л буруу муу зүйлээ бодож суух нь ариун зүйл биш. Бид өөрсдийнхөө буруу муу зүйлийг бодох нь сайн зүйл гэж шашин л бидэнд хэлдэг гэж би боддог. Тэгэхээр бид гэм нүгэлтээ өгсөн тиймээс бид уучлалыг мөн хүлэн авах хэрэгтэй. Хэрвээ та ингэхгүй бол танд хий нэгэн туслах ямар ч арга байхгүй.